Эрхэм мөндөд үзэгчтэй та бүхэнд Доронтын Facebook эрхэм нэвтрүүлгийг өргөн барьж байна. Хамгийн сонирхолтой, хамгийн их лайк дарагдсан тэрхүү постын эзэн энэхүү суудалд өргөдөн сууж постын талаар илэн далангуй чөлөөтэй ярилцах болно. 7 хоног бүрийн амралтын өдрүүдээр Доронтын Facebook эрхэм нэвтрүүлгээд хамтдаа уулзцгаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч илүү амттай Loyalty Group Candy нэвтрүүлгийн дэмжигч байгууллага Базар констракшны тал ижилхэн олгоно. Сайн байцгаана үзэгчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Ингээд Доронтчуудын анхаарлын төвд зайлшгүй орохоор нэгэн 100 ёсны нэгэн шинэ нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ өргөн барихад бэлэн болжээ. Сүүлийн жилүүдэд Монгол улсын иргэд гэлтгүү дэлхийн нийтээр ус агаар мэт нэгэн зүйлийг байнгын хэрэглээ болон хэвшүүлээд удаж байна. Тэгэхээр энэ бол бидний сайн мэдих Facebook. Тэгэхээр Facebook сошиал ертөнцид Facebook орчинд хамгийн их идэвхтэй байдаг, хамгийн сайн оролцоотой байдаг хүмүүсийг онцлон Facebook эрхмүүд хэмээх нэгэн шинэ дугаарыг та бүхэндээ өргөн барих гэж байгаамаа. За ингээд манай нэвтрүүлгийн анхны зочноор Facebook-ийн хэрэглэгч хишиг тогтох олноо хишгээ дарга гэдэг нэрээр алдарсан ийм хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Лувсангийн хишиг тогтох 2012 оноос хойш Facebook хэрэглэж байгаа 50000 найзтай, 300 дагагчтай. Сайн байна уу та? Сайн байна уу? За тэгээд нэвтрүүлэг бол ерөөдөө бас эхэндээ ингээд ерөөдөө зорилгоо ямар зорилгоор хийх гэж бодлоор бас танд өмнө мэдээлэл өгсөн байгаа. Тэгээд манай нэвтрүүлгийн гол зорилго бол ер нь ингээд сүүлийн жилүүдэд залуучууд Facebook-ыг маш их хэрэглэдэг болсон байна. Тэгээд ер нь яг ингээд тийм амьдралынхаа зайлшгүй хэрэгцээ болгоод ингээд явах нь зүйтэй юм уу? Буруу юм уу? Тэгээд энд хэдий гэрийн цаг хугацаа зарцуулах хэрэгтэй юм тийм ээ. Ямар мэдээллүүдийг авч явах ёстой, ямар мэдээллийг өөрөө бас постлж олон нийтэд хүргэж явах ёстой юм бэ гэдэг талаар бас ярилцсан. Тэгээд ер нь бол Facebook-ийн хэрэглээг зөв талаас нь дэмжихийг уриалгуулж байгаа. Бүх насны хүмүүс, бүх мэргэжлийн хүмүүс энэ Facebook гэдэг энэ зүйлийг хэрэглээд сошиал ертөнцид идэвхтэй байх боломж бол хүн болгоны өмнө нээлттэй байдаг шүү гэдгийг та өөрөө бас идэвхтэй байдаг хүний хувьд бас хамтдаа ярилцъя. Тийм ээ. За юу ч гэсэн та нэвтрүүлэгт оролцож байгаа ордогчид үзэгчтэй бас өөрийгөө товчхон танилцуулаад яриагаа эхлэе да. За баярлалаа. Нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаад баяртай байна. Facebook-ийн тухай Facebook хэрхэн хэрэглэдэг талаар л ярилцлага болох юм байна гэж ойлголоо шүү дээ. Тэгээд энэ Facebook хэрэглээд бол одоо бас би бол бас шинэ хэрэглэгч шүү дээ. 2012 оноос л хэрэглэж эхэлсэн. Facebook дээр бол хишиг тогтох Лувсан гэд кириллэр тим хаягтай байгаа. Тэрний хаягаар орж усан надтай одоо танилцж болно гэж хэлмээр байна. За тэгэхээр эхний асуулт маань та өөрөө хариулцлаа. Эхний асуулт маань та хэдийнээс энэ их айлын гишүүн болж орвоо гэсэн асуулт байсан. Та харин түрнийхээ ярианд дурдчихлаа. Тэгэхээр ер нь хамгийн анхны пост ямар зүйлийг илэрхийлж бичиж байгаа? Та тэрийг санаж байна. Санахгүй байна хамгийн ихний постыг санахгүй байна. Ер нь Facebook-ийг анх ямар шалтгаанаар нэрх болов? За Facebook ч одоо яг нэвтрээд бас нэлээд удсан юм шиг үлээ шүү дээ. Би бас айхтар хэрэгэлдэхгүй мэддэггүй очоод 2012 онд бас нэг зарим тэгэхэд бас аймгийн удирдлагууд байж хэлжсэн тухайд нэг засаг дарга үзгүй нэг засаг даргын нэг төр гүйцэтгэжсэн юм л да. Тэгэхээр хэсэг залуучууд ялангуяа манай таван газрын хэвлэл мэдээллийн залуучууд надад санал болгож ирсэн юм аа. Ийм Facebook гэр одоо ингээд харилцах юм бол одоо мэдээллийг хурдан шуурхах боломжтой. Бас та өөрөө шууд одоо заавал хэвлэлийн алба одоо хэвлэл мэдээллийг одоо хараад байхгүй тийм. Өөрөө шууд мэдээлэл тавиад боломжтой. Танд Facebook-т байх юм бол энэ одоо боломжтой маяг та санал болгоод надад Facebook хаяг нээчихвэ гэдэг. Тэгээд анх нэр Facebook хаяг нээлгээд Facebook-өө ажилуулах цав гарахгүй байсан. Тэгж анх Facebook-т орж ирсгээд бодвол тухайд түр асуусан анхны пост ямар пост байсан бэ гэд бодоод ажил төрлийн шугамынхаа постыг хэл тавьж ирсэн мөрөг гэж бодож байна. Одоо ер нь та хэдэн найзтай байна? Одоо миний найз чинь одоо 5 хүрсэн шүү дээ. Би найзууд нэмж авч чадхаа болоод
Тэгээд зарим найзуудаа нөгөө гэтэл зайлшгүй найзуудаа нэмж авах бас зайлшгүй шаардлагатай найзууд бас гарч ирнэ. Тэгээд зарим найзуудаа бас хасж байгаа. Тэгээд мэдээж хасахтаа бол жоохон Facebook нийтөх бах те. Зүгээр л одоо нэг бүртгүүлээд найз болцсон хүмүүсүүд аягүй олон гэдэг юм л тийм хүмүүсүүдийг бас нэг хэлж явах хасаж одоо 5000-аас буулгаж одоо надтай үнэхээр харилцахыг хүсэж байгаа идэвхтэй харилцагчдын тоог нэмж авахд бол Facebook-ыг хасаж байгаа л да. Тэгэхээр бүртгэж аваагүй найз зөвсөлтүүд тэгэхээр олон байна энэ одоогор. Одоо 300-аад хүн надыг дагаж байгаа. Тийм дагагч чинь нөгөө хүсэлтэд өрчөд би бүртгэж авч чадахгүй дагаж болдог шүү. 300 дагагчтай. За. Тэгэхээр танд руу ингээл хүмүүс ингээл хүсэлт ингээл явуулаа л байна те. Ингээл найз болъё. Яг л таны бас постууд хүний анхаарлыг татдаг байх л та. Тэгэхээр харин та өөрөө хэр их эрэлхийж одоо бусдын одоо бусд руу найзын хүсэлт явуулж байна. Эсвэл янз бүрийн одоо пэйжүүд рүү лайктаарч нэгддэг ч юм уу, группүүд рүү нэгддэг ч юм уу. Ерөөдөө өөрөө тэр бусад гаднаас сүлж авах тал хэр их одоо эрэлттэй ханддаг вэ? Хандлаггүй яг хуу. Найзын хүсэлтийг бол би маш идэвхтэй бас явуулж байсан шүү дээ. Яг үедээ бол нөгөө найзуудынхаа тоог нэмэгдүүлэх, найзуудын тоо нэмэгдэнэ гэдэг нь зүгээр тоондоо чухал биш нөгөө мэдээллийн тоо нэмэгдэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр илүү Facebook нээлттэй байгаа, илүү Facebook их мэдээлэл тавьдаг улсууд руу би бол өөрийнхөө саналаа маш их явуулдаг гэсэн. Одоо нөгөө бүртгэж авч чадахгүй учраас нээлт юу явуулж санал явуулж чадахгүй л да. Группүүд одоо тэр пэйжүүдэд бол одоо ёстой байнга лайкнаас нэгдэн шүү. Тэр бол үнэ цаана мэдээлэл өгдөг юм зү. Тэгэл яах вэ? Тэгэхээр та түрүү ярьжсэн шүү дээ. Ингээд одоо бол ингээд шинэ хүн бүртгэхийн тулд ингээд хүмүүсээ хасж байгаа, unfriend хийж байгаа гэдэг. Харин та харж байгаа зориудаар хэдэн хүнд unfriend хийсэн бэ? Одоо ер нь таалагдахгүй би нэг хаслаа гэдэг. Бага. Гэтэ маш цөөхөн 10 хүрэхгүй байхаа. Тийм улсуудыг одоо нөгөө бүр блог намплууд нэгдэг шүү дээ тийм 10 блог гэж ярьдаг 10 хүрэхгүй байхаа цөөхөн айгүй тийм нөгөө төвхтэй ингээд сайн ч юм битсэн муу ч юм битсэн доор нь орж ирэдлээ айгүй их нэг төв өчрүүлээд идэг зарим улсууд бас байсан юм. Зарим гэтэ голцоо нэр хаяггүй улсууд идэг байдаг юм билээ. Тийм улсуудыг би тэгээд одоо тэдэнтэй одоо тайлбар өгөөд маргалдаж яах нь төвхтэй биш учраас шууд хассан тохиолдол бий. Гэтэ зүгээр эрүүл шүмжлэлтэй хандж гэнэ үү? Зориуд одоо ингээд энэ гэдэг нь бас ялгаатай л да. Зүгээр эрүүл шүмжлэлтэй хандсан улсуудыг би хасах нь байдгүй бүр тэр постыг байлгадаг. Ажилладаг. Та ер нь өөрөө Facebook дээр тохиргоо хэр их хийдэг вэ? Одоо жишээ нь хүмүүс найзын хүсэлт явуулж байхдаа энэ мэдээллийг зөвхөн одоо өөрийнхөө найзууд харахад зориулагдаж постлж байна. Зарим нь одоо шууд паблик зориулж постлж байна. Үгүй бол одоо зарим хүмүүст харахаар цөөхөн хэд хүмүүст харуулахаар ингээл постлдог ч юм уу. Тиймэрхүү тохироонууд ер нь хэр идэг вэ? Оо тийм нарийн тохироолыг хийхгүй шүү дээ. Өөртөө харахаар гэж хийнэ. Зөвхөн өөртөө харж яхахыг хүссэн зөвхөн өөрөө мэдчих тийм зарим мэдээлүүд энэ төр байдаг л нэг олон нийтэд хүргээд баймаргүй. Тэгээд хадгалаад авчмаар тий. Тэгээд хадгалаад авахгүй нөгөө алга болчдөг шүү дээ. Эргээд болчихгүй тий. Тэгээд тийм мэдээллүүдийг ихтэй олон нийтэд бас хүргээд баймаргүй нэ. Хожим бас хэрэг болох юм болов гэс мэдээлэлдгөө зөвхөн өөртөө харахаар хадгалж үлдээд зөвхөн тарагдахаар авдаг. За одоо ер нь тэгээд та хоногт хичнээн цагийг ч юм уу минутыг ер нь яг энэ Facebook зориулж бага штэ. Ер нь хүмүүс анх нөгөө надыг Facebook-д ороод Facebook хэрэглэдэг дэсний дараахантай тийм юу н Facebook-ын тухай ойлголт бага байсан уу? Хүмүүс аягүй шүүмжлэлтэй ханддаг юм лээ дээ. Facebook донд нь Facebook дотроо байж идэг гэл шүүмжлүүд явж лээсэн улсууд. Тэгээ бодвол надыг чиглүүлж энэ хэлжсэн бол орон нутгийн зарим телевизээр энэ төр гарч ирсэн. Манай аймгийн дарга нар ажил хийхгүй Facebook дотроо байж идэг гэтэр гээд ярьж лээсэн. Тэгээд яг би өөрөө хэрэгдэг хүнийд бол цаг бага ордог гэдэг мэд л дээ. Би өглөө бол мэдээж ажилдаа очиод нэг 10-20 минут бол өглөө үзчихнэ. Өдөр үдийн цайлгаж чинь. За орой ажиллаад тарж хэд бас нэг 2-3 цаг бол бас энэ орон цагийг бол Facebook зарцуулна шүү. Ингээд болоо. Тэгээд өдөржин тэр Facebook дотор байгаад ах шаардлага бол байхгүй шүү. Тэгээд байгаа ч угаасаа үзэж харах юм уу? Хүн чинь үүдч тийч юм тоглоом тоглоод байгаа юм шүү. Тийм. Би бол Facebook-ыг сонин уншиж чадаад айлхын бодлоо. Хуучин социализмын үед бол дарга нар ч одоо ингийн хүмүүс ч сонин захиалдаг, сонингоо өглөөрөд гарч гэлчдэг байсан шүү дээ. Тэгээд өглөө гарч иж амжгүй өдөр ороо ирээ сонингоо уншаал одоо диван дээрээ буйдан дээрээ сууж идэгтэл адилхан үздэг шүү дээ. Одоо бол сонин хүмүүс айхтар харьцсан уншихаа болчих. Тэгээд би сонин бас уулыг захиалдаг гэсэн захиалгаа болцол доо. Тэг яагаад захиалгаас гэвэл сонингийн мэдээлэл асар их удаж ирээд байгаа байхгүй юу? Сонин бол одоо 7 хоногор за их л хурд ирэхэд 3 хоногийн дараа бид нар ирж байгаа шүү дээ. Тэгэхэд
энэ Facebook, Twitter гэдэг энэ сошиал ертөнцийн мэдээлүүд чинь цагаар минутаар 30 минутаар гарч ирэх чинь айл хэдийн уншсан мэдээлүүд сонгоор ирж байгаа учраас тэгэхээр нөгөө шинэ мэдээлэл авч байгаатай холбоотой. Учраас би өгдөө заавал уншдаг нь бол өгдөө уншдаг нь урд шинэ улсын хэмжээнд болон аймаг орон нутгад юу болж өнгөрөөдгийг бол энэ сошиал ертөнцөөс олж авахын тулд Facebook-оор заавал шахаад гэл дээ. Тэгэхээр таны хувьд бол ерөөхдөө за ингээд 7 хоногийн 7 хоногт ерөөхдөө нэг өдрийн өдөр арай ч юм уу ингээд юм хөө маягтайгаар ингээд Facebook-д ороод мэдээлэлүүд ингээд үздэг юм байна. Харин сүүлийн жилүүдэд донтож байгаа хүмүүс маш их байна л тийм. Одоо дон гэж шүүл. Ерөөхдөө тэгж хэлэхэд бас хэлцдэг. Яг үгээр одоо сүүлийн сэтгэл судлаачид маш их одоо олон төрлийн судалгаанууд хийж байна. Тэгээд олон төрлийн одоо үр дүнгуудыг гаргаж ирэх хүмүүс нийлж байна, танилцуулж байна. Нөгөө талаар бас зарим хүмүүс хит их одоо энэ Facebook томцсноос ууж одоо түүнээс үүдэлтэй янз бүрийн одоо хор шууд маш их гарч ирж байна тийм. Зарим тохиолдолд одоо жолоо барьж явах төрөл Facebook-оор ингэж автосолд оруулж байгаа тохиолдол одоо энийхээ гар утсаар бодож гисэн эцсийн үедээ гар утсрын хөтлөд байна гэхэл нөгөө Facebook хөтлөд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь энэ нэг тийм жоохон addicted шинж юм уу тийм донтох байдал ер нь байна гэж үзэж байна. Одоо зүгээр одоо залуучууд хүүхдүүд донтоод идэх юм болов би одоо айхтар донтох одоо шалтгаан байхгүй гэж бодоод идэх чинь энэ чинь нөгөө тоглоом бол одоо донтож болно те ингээл дуусгах гээл одоо юу гэдгийг ингээл нэмэлт үеуд гарч ийл ингээд донтоод иж болно. Facebook тэгээд нөгөө тэгж донтох юм бол байхгүй ч бодож чи тодорхой юмнуудыг уншчлаа. Одоо унших юм дууссан байж хад тэгээд тэр ч одоо дахин уншаад л донтоод байх уу гэдэг нь одоо над бол донтохын бол ерөөсөй ойлгохгүй л байгаа. Тэгээд хүмүүсийн Facebook-ыг одоо тэгж их донттлоо өдөр шөнөгүй хичнээн цагаар ордог гэдэг бол би сайн ойлгодоггүй шүү дээ. Донтох шалтгаан бага л юм санагдаад байдаг. Сая канди уншуулт хөтөлбөр хийлээ. Миний хөө ээжт нь хараад хэдэн кэнди орлоо. Эдэн кэнди орлоо гэж байцгийгт мессеж ирээд байна. Энийг чи юу авчруулах вэ? Юм авчруулсан шүү дээ. Тийм үү? Тэг бисээ талхсан байлаа шүү дээ. Хөө ямар гоё юм бэ? Эхлээд 2500 гэж аваад хэлээ. Игжээ авсан байх болно шүү дээ. Биш миний хөө. Юу чи 50 сая кэндитэй олчих. Ээжийнхээ дуртай юмнуудыг авч өгнө үстэй. Авч өгнө. Хүссэн болгоно ч авч өгнө. 100 сая кэнди уншуулт хөтөлбөр хийлээ. Mobicom. Орчин үеийн шинэ хотхонд айдтай амьдрах хүсэлтэй хэм бүхний өмнө үүдээ нээлээ. Талын шилтгэн хотхонд тавтай морилох тун. Талын шилтгэн таны хотхон. 100 сая канди урамшуулалт хөтөлбөр эхэллээ. Урамшуулалт хөтөлбөр 50 хоногийн турш үргэлжлэх бөгөөд өдөр бүр 1 сая кандины эзнийг тодруулна. Урьдчилсан дэлбэр тэрэгдэж та 2500 болон түүнээс дээш нэгжээр дансаа сэнгэлээд эсвэл 500 мегабайт болон түүнээс дээш дата багц аваад тухайн өдрийнхөө 1 сая кандины төлөө өрсөлдөөрэй. Нийт 7 болон түүнээс дээш хэрэгцээ болон 50 сая кандины төлөө өрсөлдөх боломжтой. Mobicom. За дараагийн асуулт. Та ер нь постлж байгаа постуудаа хэр их хэрэгж хяндаг вэ? Постлохоо дараа юу? Тэ. Хэдэн хүн лайк дарж гин, хэдэн хүн комент өчж гин, шеэрлж гин үү гэдэргээл. Ялгаа комментүүд үүш сонирхолтой шүү дээ. Яаж хүлээж авч байгаа юм бэ? Тэр талаар хэлнэ. Та одоо санаж байна уу? Таны аль пост хамгийн их лайк дарж ирсэн бэ? Одоо нэг таны ойд байгаа да. Би одоо хамгийн олон лайк дарсныг бол сайн санахгүй байна. Зүгээр хамгийн олон шеэр хийсэн постыг л санд миний хувьд бол эрхээр тогтоосон нэг пост гэдэг. Нэг шүлэг байдаг юм аа. Уурчсан гэдэг. Тэр 300-аад хүн шеэр хийсэн гэдэг шүү. Тийм үү. Үдэг санаад. Бид ингээд таныг ярилцсан дурхаас өмнө таныг бас ингээд өмнө постлж хийсэн, шеэрлж хийсэн мэдээллүүдээс ингээд судалгаа хийсэн л тэ. Тэгээд ерөөдөө бас яг таны энэ Facebook орчинд таны ертөнцийг бас ойлгохыг хичээж ингээд янз бүрийн юмнууд ингээд их л уншижлаа. Таньс оруулсан постуудаас, лайкуудаас нь харжлаа. Яг таны түрүү ярьсан нэг би уучлсан гэдэг нэг шүлэг байсан тэ. Тэгэхээр би бол бодохдоо тэгж бодсон. Та тухайн үед ингээд хин нэгэнд гомдлоо ингээд өөр өөртөө тайлсан юм болов тэ. Тэгэл энэ юг постлсан баг. Яагаад ямар шалтгаанаар хэнийг уучлж ба та? Үгүй тэгээ тэр шүлгээр зөвцөндөө хэлсэн шүү дээ.
гэмгүй явахд бүтгсэн хүмүүсээж би өөрчилсөн тий бүгдийг өөрчилсөн гэх тий. За юу болсон да? Би ч одоо нэг жил ихтэй нэг завтай байлаа шүү дээ. Сүүлийн 10 жил айгүйх завгүй улс төр төрийн албанд ажиллаад тэгээд маш их ажил хийж байгаа ажлаа өгөөд гэртээ суугаад тэр хооронд нөгөө тэг чинь одоо авилгатай тэмцэх газарт гэж одоо жил орчин яг жил орчин шалгалсан шүү дээ. Та засаг даргын орлогчоор ажиллаж байсан баг тий. Тэгээд тэрний дараагаар бүх юм тэр яг ажилтай байх үед хандж ирсэн хүмүүсийн хандлага, ажиллаа өгсөн үеийг дараах хандлага, авилгатай тэмцэх газар шалгуулж байхад тэгээд бүхэл одоо аймагт болохгүй бүтггүй юмыг ганцхан ишиг тогтох гэж хүнтэй холбогдуулж өгс тэр үйлдэл өгсөн хүмүүс бүгдийн дүнч энэ ч одоо авилгатай тэмцэх шалгахтаа яадаг юм бэлээ шүү дээ. Угаасаа нөгөө ямар хүний мэдээлэл шалгадаг. А тэнд хүн шалгаж байгаа учраас ямар хүний мэдээлэл шалгаж байгааг бас надад мэдэгддэг. Тэгээд тэр ч одоо үнэхээр л одоо би тэр хүнд гэм хийгээгүй, огт гэмгүй явсан байхад л тэгээд энэ аймагт мэдээж аймгийн бүх юм сайн явсан гэж хэлэхгүй л дээ. Муу юмнууд тэгээд муу юм бүхэн зөвхөн тэр ишиг тогтох гэж хүнтэй холбоотой гэж шалгуулсан л гэж жоохон гомдож байж байгаа. Тэгээд тэрний дараагаар одоо жил ихтэй ажиллахгүй байхаараа бас их юм ухаарад тэгээд сүлдээ тэгээд уучлах хэрэгтэй. Ер нь уучлална гэдэг бол айгүй илүү ухаал юм лээ. Тэгээд би нэг бүгдийг уучлаа гэж. Тэгээд шинэ оны босгон дээр итцээ. Тэгээд бүгдийг уучлаа. Шинэ оноос эхлээд ингээ бүх зүйлийг сайхан цагаанаар тэгээд гэмгүй явахд гүтгсэн нэг уучлахаас эхлэе гэдэг. Хамгийн түрүүнд хэнийг уучлж болохгүй гэдэг. Гэмгүй явахд мань гүтгсэн нэгийг л уучлж эхлэх юм байна. Тэгээд олон хүн тэрний талбай дээр олон хүн уучлсан л да. За маш сайхан. Тэгэхээр одоо энэ Facebook-т ингээд нэгдээд байгаа тэгээд Facebook-оор ингээд маш их мэдээллүүд ингээд зарлаад байгаа хүмүүсийг би бас заримдаа жоохон гайхдаг юм аа. Хоол идэхээс өмнө хоолныхын зургийг аваад ингээд постлцдаг. Идчихлээ гэдэг. Тий. Тэгээ ундаа уугч байхдаа ингээд ундаага ингээд постлцдаг. За яг уу дэлхийн одоо энэ дэлхийн улс орнуудаар улс орныхон одоо сайхан үйлчлэлийн газрууд дээр явж байгаа үед бол ингээд байгалийн сайханд ингээд сэтгэл нэгээд сайхан санагдаад зураг аваад пост. Энэ бол энгийн зүйл. Харин тэр нэг идчихэж байгаа зүйл идэлцнээ зарлах нь ямар шаардлагатай байд юм бол. Одоо яг чиний төр асуусан тэр донтолт гэж наадчих байхаа. Би тэр Facebook донтно гэж яг юу хэлэх юм бол гэж төр асууж чинь хариулж чадахгүй байхадаас одоо бодсон чи энийг л би донтолт гэж хэлнэ. Хэд одоо ер нь жорлон сууж байгаа хүртэл сүлдээ зарлах шахаад усанд орж байна. Одоо ерөөс ингээл бүх юма зарладаг энийг л донтолт гэж хэлэх байх. Тэгэхээр тийм улсуудыг бол одоо тэгээд Facebook бол хүний хувь хүний орчин юм да. Би хувь хүний орчин руу өөрийнх нь л одоо хуудас өөрийнхөө утсан дээр юу тавих хүний дураа асуудал боловч одоо жоохон шүмжлэлтэй л ханддаг тэрэн дээр. Би бас өөрөө заримдаа бас 50-аа тавина. Гэхдээ өөрийнхөө гараар хийсэн хоол болог бас хаяад их тавьсан юм байгаа баха. Бас хүнд хараад бас харагдаад идэг юм аа. Ингээд нэг юм хийж үсчээ тэгээд энийг би ингээд хийчлээ гэдэг ингээд бас нэг ганцаараа хийчээ тэр үнэндээ ижиглэхээр харин тэгээд за өөрийнхөө хийсэн хоолыг л ядангуй гоё бүр ингээд хийсэн юм байна. Тэрээс ш зүгээр хоолны газар ороод худалдаж аваад иж байгаа хооч нэг гайхалтай зүйл бол биш л дээ. Би бас нэг подкаст санагдаад тэр загсаар нэг консерв нөөшсөн юм YouTube-ээс хар сураад тэр завтай байхдаа тэгээд хийгээд айгүй явтай болсон. Тэгээд тэрийг бас бус хүмүүс хараасаа хийж сураасаа гэж бодож бас тэрийг энэ бас тавьж лээсэн. Гэхдээ айхтар ер нь бол зүгээр энэ хоолундны газар ороод зугаа цэнгэлт хийж байгаа зургуудыг өдрөөр нэг хайхтар тавих хүсдэг. Сүүлийн үед та огт амьдралаар уулзж байгааг хэрнээсээ Facebook-оор ингээд юм сайн одоо үзэл бодлоо солилцдог найз уулзсан хүмүүс хэр олон байгаа вэ? Олон шүү дээ. Одоо ч сарай төсвийн хараагүй мөртлөө бүр ингээд ах トゥ шиг болсон, найз төгсөг болсон сэтгэлийн дэм үзүүлдэг тийм хүмүүс би тэр хүмүүстэйгээ бас уулздаг заримтай Улаанбаатарт явж байгаад тэр нөгөө Facebook-ны зураг шиг байлдаа гэд зургаараа бол таньдаггүй юм байлээ шүү дээ. Би ч надыг ч таньдаггүй, нөгөө хөвгтөж таньдаггүй. Араа гоё зураг тавьцгаад гэж хэлээ те. Тэгээ ярьж байгаад нөгөө нэрээр өө тэр байж таа би таны та тэр чинь найзууд ч та тэр ингэж ярьдаг үстэй гэж. Тэгээ аавтарт нэг залуу би одоо миний хуурай хөвгчиг болсон. Ганцаардаг үрэлэн постлон тэгээ жоохон утардаг юм шиг байгаа. Аавгаа алдсан. Тэгээд надаас руу айгүйх пост бичний санаа тэгээд аавгаа санаад аавгаа санахаараа тэнтэй ямар нэгд ингээд бас тийм залуу би тэр залуутаас би нэг мөрөөр уулзчихлаа гэж боддог. Та харин саяхан нэг пост оруулсан байсан. Хизээ үлээд би он сарын санахгүй байна. Хүүгээ санаатай нүгөө хард.
Тийм ээ. Хүмүүс 50 сурч байгаа. Тэгээд яг одоо хүүгээсээ ингэж хол удаанаар байж ирнэ бас үзэггүй ч одоо л оюутантай болж байгаа шүү дээ. Оюутны зовлон аав ээж хүүхдүүд одоо холбыг салахыг одоо л үзэж хэлж байна л да. Санжаа хүмүүс одоо ааваа санаж байгаа. Анзаард одоо улам илүү өмнө бол зүгээр постоо шалгачаад ингээд хаачдаг байсан. Одоо бол ингээд хаахгүй шүү дээ. Тэгээ Орос орог шалгасан шалгаагүй одоо ингээд Wi-Fi асаалтай байнгын онлайн хизээ ороод ирэх бол хизээ тийш дэгөө бус туцаар залахгүй юм чинь нөгөө Skype-аар орж идэг Google Facebook-д чатаар орж иж байхгүй. Тэр унтраацсан байвал яач хавал блогчдод одоо байнгын нээлттэй тэгээд хаяа хүү орж ирж байгаа нэг шалгаатай. Тинэ аргагүй. Facebook одоо ингээд хэрэглээд ингээд явж хахад танд ер нь за энүүгээрээ ер нь жоохон хэрэгцээтэй юм да, даваа юм да. За энэ жоохон сул тал юм да гэдэг ер нь жоохон анализмыг юм хийж юу та. Facebook-ийн талаар тий. Яг давуу тал нэг бол мэдээлэл хурдалтай. Би тэр талаас нь бол Facebook-ыг үзгүй, Facebook, Twitter зүгээр байлилыг хэрэглэдэг. Энэ хоёрыг бол тэр талаас нь нэгдэг. Асар хурдан мэдээллийг авдаг. Би чинь одоо ажилтай улсууд өдөр ажлын цагаар телевиз үзэж сууж байгаа. Орой ирж телевиз үзэн, орой телевиз үзэхдээ тэр бол бас мэдээтэй таарахгүй юу? За сонин хийсэн сонин 2-3 хоногор оцгоно. Тэгээ энэ мэдээлэл чинь нөгөө асар уртын мэдээллийг төрүүлж учраас энэ давуу тал. Зарим тохиолдолд бол шийдвэр гараад гарсны дараагаар мэддэг бол зарим тохиолдолд шийдвэр гарахаас өмнө мэддэг тохиолдол байна шүү дээ. Ялангуяа одоо та бүхэн санаж байгаа ерөнхийлөгч нөгөө каплагч нэг уучлаа шүү дээ. Өршөөл үзүүлээд суллаад явуулсан шүү дээ хоригдож байхад. Тэгэхээр тэр каплаг суллах тогтоол ерөнхийлөгчийн зарлиг гарахаас өмнө одоо энэ сошиал идэвхтэй хүмүүс мэдсэн гэж хэлээд одоо юм бичлэх юм. Тэр чинь ингэсэн шүү дээ ерөнхийлөгч за би одоо улсаа муулах уу, өөрийгөө муулах уу гэдэг сонголтын өмнө ирээд байна тий. Тэгэхээр би одоо өөрийгөө муулахаар шийдлээ одоо улсаа олон улсын өмнө одоо сайнаар харагдуудъя гэж бодож байна. Ингээд кафег уучлахаар шийдлээ гэж сошиалоор фэйсбүүкээр өөрийнхөө фэйсбүүкээр твиттерээр зарлцгаа тэрнийхээ дараа гаргасан. Тэгэхээр бид чинь бүр ийм давуу тал байна. Тэгвэл улсын хурлын чуулган улсын хурлаар гаргах шийдвэрүүд хөтлөөс төрүүлж бас бидэрт мэддэг байгаа шүү дээ. Их хурлын гишүүд чинь бас энэ фэйсбүүк твиттер хэрэглэдэг. Өнөөдрийн хурлаар юу хэлцэх гэж байгаагаа тий энэ асуудал дээр ямар байр суурьтай оролцох гэж байгаагаа бас зарладаг болсон. Одоо өршөөлөл их олон нийтийн анхаарланд байгаа. Өршөөлийн хууль хэлцэх хуралд оролцох уу оролцохгүй юу? Оролцвол би окей дарах уу эсрэг дарах уу тий нээлттэй хэлцүү хаалттай хэлцүү дээр ямар байр суурьтай байгаа хүртэл эдгээр чинь зарладаг болсон. Тэгэхээр нэг талаасаа бол одоо төрийн болон улс төрийн холбогдлолтой мэдээллүүдийг маш хурдтай авч байгаа давуу тал бол бий. Нөгөө дутагдaltaй тал нэг үл хэд зүгээр нээлттэй байх юм бол одоо хэд нөгөө мэдээллийг бас нөгөө мэдээлэл пост тавих гэдэг бас их нарийн л да. Мэдээлэл тавихтаа буруу үнцгээс буруу тавьбал өөрийгөө ч бусад одоо байгууллагын мэдээж улсын хэмжээнд эвгүй байдалд болох юм байна шүү дээ. Одоо сайхан та нар санаж байгаа 2-3 хоног гарлаа шүү дээ. Дорнотын замын цагдаагийн ингээд хэлсэн фэйсбүүк тийм. Тэр ч одоо замын цагдаагийн газрын аль бисны фэйсбүүк шүү дээ. Одоо хөргийн нэг цагдааг л дураараа тавьсан цагдаа дарах хэмжээ авахар боллоо гэж мэддэгтэй боловч тэр чинь замын цагдаагийн газрын аль бисны фэйсбүүк хуудсан дээрээ аймгийн замын цагдаагийн газрын албан хаагчдад олгосон гэж байна шүү. Олгосон иж бүрэн агсамж гэж бичгэр чинь ийм юм олгоцсон юм байна тийм. Тэгээд ингэсэн аль бисны хуудсан дээр тэр бол тун хариуцлагагүй юм болоод одоо улсын хэмжээнд одоо дуулын болоод аюулгүй байдалд орлоо шүү дээ. Тэгэхээр тийм дутагдaltaй тэр мэдээллийг буруу харж буруу төгөх юм бол их мэдээлэлтэй. Тэгэхээр бас энэ тал дээр ингээд бодоход зарим хүмүүс фэйсбүүкээр авж байгаа тэр мэдээллийг ямар нэгэн шүүл түргээгээр шууд ингээд тусгаж байгаа. Тэгээ энэ нэг талаас нь магадгүй альва нэг зүйлрүү торхирах залуучуудын одоо үзэл бодлыг ч юм уу эсвэл одоо ямар нэгэн буруу зүйлрүү чиглүүлэх юм бас аюул байж болно тийм ээ. Та энэ тал дээр ер нь мэдээллийг ер нь шүүлттэй авах тал дээр өөрөө хэрэг хэмнэлттэй ханддаг бай. Мэдээллийг шүүлттэй авах уу? Одоо ингээд фэйсбүүкээр ингээд олонний анхаарал их татагдж байгаа, их шеэрлэгдэж байгаа, их лайк тарагдж байгаа янз бүрийн постууд ч юм уу мэдээллүүдийг та шууд ингээд уншаа шууд лайк тардггүй, шеэрлдэг эсвэл доор нь комент бичдэг. Ер нь тийм авж байгаа мэдээллийг та ер нь өөрөө хэр тунгаадаг бай. Тунгаад одоо мэдээллүүдээр лайк тарагдахгүй ч гэдэг юм уу. Ер нь бол тэгээд тунгаалгүй яах вэ? Зарим одоо ямар ч ач холбогдолгүй тийм зүйлийг хэд хөөцөлж байгаа энэ бол зүгээр гайхаад л
өнгөрдөг. Жишээлбэл одоо сүүлийн одоо нэг ингээд нэг ашиггүй челленжүүд их дуудагдаад шүү дээ. Нүрээ буддаггүй челленж ч юм. Бурзай ч юм. Тод хайрын цаг зав гэж боддог л да. Тэр нөгөө no makeup challenge гэдэг их хүчтэй явж байгаа шүү дээ. Манай аймгийн охид бүсгүйчд их нэгдсэн байна. Бас тэр нэг бурзаа гэдэг одоо сүүлдээ бүр одоо 1000 нэг зүйлийг 1000 удаа худал хийлвэл үнэн болж хувирдаг гэдэг шиг сүүлдээ би үргэлжлээд бодож байсан. Заавал бурзаа биш юм байна. Яг өнөө нөлөөнд тавцдаг. Би ч бас бичгээр шахсан бичээгүй л дээ. Энэ юу лээ гэд ингээд нэг өдөр шин, 2 өдөр шин, 3 өдөр шин сүүлдээ бүр надаас бараг бусд бүх хүн бараг бичсэн байхаар нь юу гэдэг гэж бас дагаад бичих шахдаг. Таларчих гээд байгаа юм шиг тийм. Гэхдээ бичээгүй л дээ, бичихгүй л дээ тэгээд бичих шахсан шүү. Челленжээр ярьснаас та нөгөө ховны челленжэд нэгдсэн байсан тий. Тэр талаар ямар үзэлтэй байгаа? Их олон залуучууд нэгдсэн. Гэхдээ ер нь энэ Facebook-оос одоо сайн зүг юу яваад байгааг нь бас нэг бодтой жишээ тэрэлтэй. Тэ энэ одоо манай ч одоо хогны челленжээр энэ жил бол анх удаага шахуул одоо бас хүмүүс олон нийт хэлбэлээс нэмсээр хичээлээ. Хэрлэн гол маань энэ жил анх удаага ийм цэвэрхэн одоо өнөө 100 жил зурч үзлээ гэх тийм. Хуучин бол хавар нэг цэвэрлэгэнд гардаг, нэг намар нэг цэвэрлэгэнд гардаг байсан юм байсан л да угаасаа тийм байсан баг. Тэгвэл энэ зам бол одоо өдөр болгоод хэрлэн гол цэвэрлэгээтэй байлаа шүү. Өдөр болгоод хогд гэж явуулсууд. Бийсэн тэр нэг 3 тоогоо дүүрэх гэж бас хэцүүч шүү. Олдохгүй яг үний тэр явдаг өдөр бол хог олдохгүй байсан. Би тэр их хогтой газар нь яваа гэж магадгүй. Тэгэхээр энэ бол их сайн үс. За тэр дугуйнхан байна тийм. Дугуйнхан байна. Манай Доронтын Facebook залуучдын холбооныхан гээд байна. Олон сайн үлсүүдийг хийж байна. Тэгэхээр Facebook-ыг бас сайн үлсийн төлөө нэгдэж хийж байгаа сайн санууд зүйлсүүд байна. Гом тэр хогны челленж чинь нэгдсэний дараагаар гомдмор нөгөө доорноос хэд хэдэн коммент ороод ирсэн байсан л да. Яг өөрөө түүштэй гэдээ худлаа шоудах, хогоор шоудах болж байдаг. Тэгээд уншичаад бас гүн хүмүүс нэр яас одоо түүхтэй хүмүүстэй түүхгүй байна. Тийм бас өнөд орж ирсэн байсан. Candy тавтай морил. Бидэнтэй нэгдсэн анхны түнш Mobicom. Mobicom-ыг хэрэглэгч бүхэн дансаа цэвэрлэх, төлбөрөө төлөх бүртээ Candy оноог цуглуулдаг боллоо. Адал явдалт аялал, өрсөлдөөнд тоглоом, гайхамшиг амралт, фитнес клуб, амт зоог, халуун кофе гээд Candy-гийн амтд цуглуулгаас заавал амтлаарай. 555 дугаарт on гэсэн мессеж илгээ Candy-г нэгдээрэй. Candy илүү амттай лоялти хөтөлбөр. Орчин үеийн шинэ хотхонд аялалд амьдрах хүсэлтэй хэн бүхний өмнө үүдээ нээлээ. Талын шилтгэн хотхонд тавтай морилох тун. Талын шилтгэн таны хотхон. Би таны постуудыг үзэж байгаад нэг гаруй цаавна гэсэн зарыг их онцлж чарлаа. 33.10. Тэгээ 33.10. Яагаад одоо хуучны тэр 33.10 гэдэг утсыг хоёр ширхгийг авах гэдэг бол уншлаа л да. Тэгсэн чинь таны энэ 9 сарын 3-нд орсон пост байна. Хуучин Nokia 3310-аас 2 ширхгийг авнаа. Корпус дэлгэг зэвдэрхий байж болно. Гол нь дуудлага нь чанга дуурдаг, вибратор нь анцилдаг байхад болно. Тайлсан оромсондоо хийж орхиж байдаг юм уу? Энэ яг ямар өчтэй нарган бэ? Нарган болгоод л өмнө бас нэг ер нь юу бол гэрт одоо хамгийн их олддоггүй юм чинь удирдлага нь бас 33.9 гэж санагддаг шүү дээ. Тэгээд удирдлагын дээр ийм удирдлага олохгүй бас нэг хүн ингээд удирдлагын дээр 33-аар холбогддог юм уу гэдгийг бас уншижсэн юм аа. Тэгээд энэ өглөө ойрсон олддоггүй ороод тэгээ вакуумдад явж байхдаа хүмүүс тэр 30 удирдлага 33-аар 2 олбоо гэжсэн санаанд ороод ойрсож. Тэгээд үгүй яах тэгээд бас нэг юм болсон. Таныг нэг жоохон ажилтнууд газар шалчаад гэсэн юм байна. Нэг фрус шиг дагаад байсан. Аа. Наад чи сая шүү дээ. Саяхан
хавраар хаа савар 5 6 сар санагдаад байна. Улаанбаатар яваад тэгээд ирдэ хаач явсан пүрүс. Тэгэд хартай хүн бол дагаад хийнэ гэж хардахаар. Тэгээд бас нарийн бодгоод бичсэн чи наад ч бас айгүй олон хүн үнэлсэн шүү дээ. Айгүй олон санаа зовоод яа цагдаа магдаад мэдэгдээ. Яагаад тэгээд юм болоо гэд тэнд бас айгүй хөгжилтэй хөргөн садагцад айгүй олон үнэлсэн. Айгүй олон хүн бас санаа зовсон. Тэгээд бас шорон зам руу орж ирж арай хүмүүс бүр яг нарийн болгоод бас би боддгийн Facebook чинь одоо би түрүүсэж ер нь бол сонин шүү дээ. Тэгэхээр сонин дээр чинь албаны мэдээч байна. Бас нөгөө 100 хөнгөн хошигнолч байж шүү дээ. Тэгээд хөнгөн хошигнол маань бас нэг асууд хөндөх маягтай тий. Тэр ингээрхэндээ пүрүсэд ийм олон болцсон байна. Пүрүс илбэг болж байгаа. Тэрээс пүрүсийг яаж байгаа юм биш л тий. Одоо шүмж зурж гэхдээ пүрүсэл одоо маш их олон болж гэдгийг тэгээд хошигнд хэлбэрээр илэрхийлж байгаа нэг санаа. Facebook уншигчтай зориулж шít хөгжилтэй пост оруулж байна. Бас цагаан сарын үеэр манад ирсэн хүмүүс iPhone 5 гэдэг хасцсан байсан. Тэргээс сүүлд нь устгацсан байсан. Яаж устгацсан бэ? Чи одоо очсон юм уу? Устгацсан байх гэж тэрийг бас болцсон байсан. Тийм үү? Димээс садагцсан байна. Үгүй очоогүй. Зүгээр маш одоо очноос iPhone аавна гэд хичээсэн байсан. Тэгээд бас нөгөө юу шиг болоод байсан. Нэр одоо сонсон чинь бас яг шууд утгаар нь ойлгоод байгаа улсууд бас нэлээд байгаад исэн байхаа. Сайн нөгөө пүрүс даглаа гэхээр шууд утгаар нь ойлгодог шиг баярлалаа одоо элдвэр хэлж нөгөө нэг тэгээд исэн байхаа. Би тэгээд устгасан болоод чинь хүмүүсийг шүүмжлэлтэй хандуулаас би устгах гэдэг. Тэгээд шүүмжлэлтэй хандсан болоод байгаа бол энэ дээрээс хэлбэр яаж байгаа мэдээлэл одоо шүүмжлэлт дүр татаад байна. Зарим зүйл юм аа. Шинэ юм уу тэгээд өөр хатгаад орой хийсэн зүйлийг шууд ойлгодог тий. Марцнаас та нэг сүлийн жоохон тийм шүлгэлдэг болоод байна үгүй постуудаа. Үгүй тэр чинь шүлгэлдэг чинь амиг дуурайгаад бас нэг жоохон оролдоод байгаа. Тэгээд би яаж амиг гүйцэх вэ? Ами тавагийн нэг шүлгнээс оролцсон байсан шүү дээ. Юу нэ? Ами тавагийн. Тий тэр чинь өстой би өөрөө бичсэн шүлэг шүү. Юу нэ яаж би бүхнийг үгүйсгэж одоо яах вэ гэсэн тий. Нэг тийм утгатай байсан байхаа. Ами тавагийн юугаар дуурайж нэг зарим нэг улсуудад юм бүхнийг болохгүй талаас юм бүхнийг шүүмжилж байдаг улсуудыг яаж би юм болж ингэж одоо юм ингэж хараар хар сурах вэ? Яаж ингэж бусдыг ингэж шүүмжилж сурах вэ гэж бас шүүмжлэл юм да. Шүүмжлэл гэснээс таны одоо сүүлийн үед оруулж байгаа хитэн шүүмжлэлтэй бас постуудыг ярилцсан гэж бодлоо. За хамгийн ихний бодит жишээ та цэцэрлэгийн хажуугаар зам гаргах талаар нэг пост оруулсан байсан. Тэгээд дээрээс нь авсан палан зурагтай ерөөдөө өөр тэгээд нөгөө хотын дараад явуулсан хөсөлттэйгээ цуг ингээд аваад оруулсан байсан тийм ээ. Энэ харин нааштай шийдээд аягүй хурдан зам тавигдсан байсан. Энэ талаар тэрэн дээр тэр чинь нөгөө одоо тэмээ ямааны зовлонг ойлгодгүй гэхчээр яг тэрүүгээр явдггүй улсууд бол тэр зовлонг ойлгодгүй юм билээ л дээ. Би чинь нөгөө тийшээ бас явдггүй аймгийн удирдлагад ажиллаж байгаа тийшээ нэг явдггүй л байж л дээ. Явахгүй л байсан юм л да. Тэгээд одоо тийшээ нөгөө мэрэгжлийн сургуулийн төвд ажиллаж байгаа. Тэгээ өөрөө тэндээс чинь аймгийн захиргаа тэгэл наашаа гэрлүүгөө явна. 7 дугаар 10,000-аас хойшоогоо хойд одоо 4-р хороо гэж нэрлэдэг гэр хороод хүртэл үнцэндээ битүү ингээд үргэлжилсэн. Тэр улсууд ингээд хойгоор урдуур явган улсуудын зөвл машин улсууд тэргээр тэгээд тойрд юусэн битгэхгүй машин улсууд угаасаа замаар явна. Тэгээ маш бэрхшээлтэй байсан нь над мэдгдсэн. Тэгээ асуудлын хотын дараагад асуудал тавьснараа бас олон нийтэд постлж түгээсэн. Тэгээ хотын дарааga маш нааштай шийдвэрлэж өгсөлдөө. Тэгээд бас наадах шийдвэрсний дараагаар бас айгүй олон хүмүүс баярлаа талархлаа гэд тэгээ бас хэд хэдэн хүмүүс над руу бас юу илгээсэн байсан. Одоо таны нөгөө тавьсан асуудлыг хурдан шийдэгдээд та энэ асуудлыг тавьж шийдвэрлүүлж өгөөч. Та манай энүүгээр чи энийг нэг харж тоолж өгөөч. Нийлээ ихштэй. Тэгээд нэг өнөө энэ махны захын тэр хогны цэгийг бүр амар зураг бас над руу тэр хүмүүс оруулж байсан л да. Та энийг нэг шүүмжлээд энийг та шүүмжлээд постлоод өгөөч. Шийдвэрлээд өгөөч гэд. Яг миний дараагийн ярих гэсэн сэдвийг та мэдчихлээ. Тэр одоо махны хаягдл тэр юу яс тэр одоо малын хаягдл зүйлсийг ингээд
шууд ингээд ил задгаа хогийн саунд хийгээл ингээд те ингээд ажид тийм биш те. Тийм байлээ. Тэгээ тэрний үнэр тандар ойр орчин бол аимшигтай биз. Тийм байлээ. Би тэгээ тэр постыг юу шилжүүлсэлдээ бичиг үлдээд мэгжлийн хэлт рүү. Тий. Тэр яраас гэхдээ хөөцөлдөг байгаа. Шилжүүлчихэд байгаа тэрийг юу яах юм бэ нэ? За. За 8 сарын 26-нд нэг пост оруулжээ. Манай аймаг шиг аймаг үндэ алгаа. Аймгийнхаа томыг аймгийнхаа маань ямар соёлтой боловсролтой өөр аймгийн төвд ирээд мэдрэгшээг болгондаа. За тэгээ ингэж усанд ороод коридор дундуур ганцхан залгуурт очирлож уцаа цэнэглээ семинардж байна да. Энэ та иш хаашаа явсан бэ? Тий, наад чинь Сэлэг аймгийн Сүхбаатар хотод энэ 8 сард би семинарт очив. Би л очиж үзээгүй л дээ Сэлэнг аймгийн Сүхбаатар хот. Үнэхээр би ч одоо Сэлэнг аймаг, Төвөө аймаг, Сүхбаатар хот гэдээ бас хилээ хот том газар гэдэг гэж утсан. Үнэхээр одоо тэрэн дээр тавьсан хүмүүсээ харсан байхдаа аймгийн төвд байгаа аймгийн төв талбай нь одоо манайгаар бол одоо тусгаар тогтлын талбай хажууд байгаа л одоо халуун усны газрууд шүү дээ. Тэгэхэд одоо суманд чим халуун усны газрууд байна уугүй юу. Тэгээд одоо хот төлөвлөлт үнэхээр юу юм бэлээ. Тэгээд тэн дээр очиж таатал тэгээд тэр зах худалдааны зах мах юу нь бол манай аймаг үнэхээр том аймаг юм да. Манайх соёлтой аймаг юм да гэдэг бол оч мэдэрсэн маань тэр л дээ. Тэгээд тэрийг тавьсан. Тэгээд яг хөө тэнд байж захта очсон газараа муулж байгаа юм шиг санагдаж аймагаараа бахархмаар санагдаад манай аймаг хөгжихгүй байна л гэж их бичдэг шүү дээ. Тэгээд би голцоо тэгж бичдэг улсуудыг аймагаасаа гараагүй гэдэг юм өөр аймаг тэг очиж харьцуулахгүй улсууд л тэгж яриад байгаа юм байна гэж би боддог л доо. Тэгээд яг Сэлэнг аймгийн Сүхбаатар хотод очиж үзсэн бол манай аймаг хөгжихгүй гэж хэлж л авч чадахгүй л байна. Ер нь сүүлийн жилүүдэд манай аймаг их хурдтай барилгачиж байгаа тийм ээ. Барилгачиж байгаа. Манайхан соёлтой. Манай хүмүүс соёлтой шүү дээ. Хамаагүй өөр юм билээ. Бусдад аймагнаас. Ер нь бусад аймагуудыг анзаарч хахад илүү тийм хотын соёлтой, хотжсон аймаг гэж ер нь яригддаг шүү дээ. Тэг. Манай жадгалаад л одоо хүн амын маань 50% нь байнгын халуусанд орж шүү дээ. Тэгвэл одоо тэр Сүхбаатар аймаг, тэр Сэлэнг аймгийн Сүхбаатар хотын бол тэр газар л очиж халуусанд орно. Тийм газар халуус сумын төвтэй адилхан гэж. Тэгээд цахилгааны монтаж нь маш аюултай байдаг. Тэгэхээр соёл тэндээс нэг соёл ярих арга бол байхгүй. За. Энэ бас манай аймгийн хөгжил цэцгэлтэй холбоотой бас нэг юм пост байна. 6 сарын 23-нд оруулсан байх шүү тийм ээ. Тэгээд энэ инхтөр гэж жолоочтой Сунгар улаан автобусаар улсын нийслэл Улаанбаатар тэрлээ. Автобус нь тоглох гэж яанаад онцлогоогүй халуун сэрүүхэн хурдан найдвартай жолооч нь хүнд тусархав гэж ихтэйхэн би автобусаа гайхаад гадыг зарим хүмүүс гайхсаар л хотод ирлээтэй гинэ. Та автобусаа гайхаад таны хүмүүс гайхсаар л хотод ирлээтэй. Тийм ээ тэр би автобусаар суугаад явсан чинь надыг та автобусаар явж байгаа мó гэдэг бүр гайхаад сууж байгаа усууж гайхаад замд хоолыг гэж орсон чинь та ямар гэж автобусаар явж байгаа гэхэрл одоо гайхаад тэгээд би автобусны хүмүүс надыг гайхаад гэж надыг автобусаар явахад их гайхсаж шүү дээ. Би яралтай хотод явах ажил гараад энэ онгоцны литр бичүүлж амжиг онгоцны 7-20 нэтгүүлсэн юм л шүү дээ. Тэгээд нөгөө хүмүүс надыг энэ Улаанбаатар явдаг жижиг машин тэр олон байдаг юм байл л дээ. Тэгээд тийм машинаар явахгүй юу гэж зарим нь автобус зүгээрээ автобусыг аятайхан гоё болцсонтай автобусаар явахгүй юу гэж саналтай байд. Тэгээд энэ нөгөөлөхөд автобусаар ер нь явж байгааг л дээ. Өмнө аймгийн удирдлагад ажиллаж исэн болохоор тэгээд яралтай ажил гарна голцоо онгоцоор тэгээд албаны ажиллаар албаны унаа тэргээл явдаг л байж л дээ. Сүүлийн одоо бараг 4-5 жил автобусанд суугаагүй. Юунд бол хуучин пурга явдаг байсан шүү дээ. Тэгэхэд бол бас би явж ирсэн, нэг явж үзчихсэн. Тэгээд автобусанд сууж явж үзсэн. Үнэхээр тоглох сайхан байсан. Тэгээд дээр нь би тэр бичдэг тэр жолоочийг л бас олон нийтэд алдаршуулъя. Ер нь бол хүн баярлсан, талархсан сэтгэлээ илэрхийлж явах хэрэгтэй болов гэж бодож. Би тэгээд өөрөө тийм гоё тухтай яваад тэр жолооч айгүй тийм тухтай хүмүүсийн төлөө айгүй сэтгэл гаргаж байгаад мэддэгдээд эсэл та. Тэгж явсан байхад эргээд одоо тэр жолоочийг бас олон нийтэд алдаршуулъя. Юу гэдэг одоо магтаж баярлж байгаа илэрхийлж байгаа л нэг хэлбэртэй. Магадгүй би энд гомдсон байсан бол гомдсноо бичин штэ. Тэр гомдсноо бичдэг хэрнээ баярлснаа бичихгүй гэж болохгүй үстэй. Тэгэхээр би тэгээд энийг тэр жолоочийг алдаршуулсан. Тэгээд ингэж яваад тэгээд жолоочоос шалтгааллах юм байл л дээ. Буцаад ирэхдээ
бас нэг өөр автобусаар ирсэн. Тэр нь Улаанбаатарын автобус байсан. Улаанбаатарын Аж мянган билүү. Манай мөрөө явдаг. Тэр компани автобус бол надад таалагдаагүй л дээ. Тэр жолооч ер нь бол ямар ч үйлчлэгийн салбар нөгөө хувь хүний харьцаанаас хамаардаг гэж тэнд мэдгцэлтэй. Очиход электрик жолоочтой явсан тэр хүмүүстэйгээ харьцаж байгаа, хүмүүст үйлчилж байгаа. Тэр эргэж ирэх зам тэр Аж мянган гэж юуны компани автобусны жолоочийн хүмүүстэйгээ харьцаж байгаа хүмүүст дээрлэгч байгаа хоёроо өртөө. Шал өөр юм байлээ. Тэгээ тэрийг бас би нэг эргээд бичих гэснээр тэгээд за яг тэ одоо аль болгон хүний мууг бичих одоо бас нэг амтны тухайн үед одоо сэтгэл зүйн хувьд таагүй тэр нь таарад таагүй өөрөө хүмүүс гаргасан байгаад тэрийг нь би олонд дийлгээд тэгээд бас жолоочийг яачих ч юм бол би бичиг өнгөрсөн. Тэгээд баярлснаа үл илэрхийлээ гэдэг энэ жолоочийн тухай бичсэн. Энэ бас та нэг юун дээр ингэж нэг шүүмжлэлтэй хандчихэ. Тэр пост юу гэсэн гэхээр Мартин 8 болохоор тийм ээ. Тэгээд фэйсээр дүүрээ ингээд улаан сарнаа. Тэгээд Мартин 8 гэж бичээл гой зурагтай постууд яваа. Ингээд айгүй ерөөсөө тэр өдрийн турш ингээд маш сайхан амсгал ингээд фэйсбүүкээр дүүрэн байдаг. Харин цэргийн баяр болоод одоо ингээд зэвсэг хүчний баяр болохоор нэг ширхэг зайлж болох тавиач гэдэг. Тэгээд нарга баягаар ихтэй бас нөгөө өгөөж октоудаар бүсгүүчүүдтэй жоох анхаарч хийжсэн. Үнэлдэ манай хөвгүүд чинь залуучууд ирчүүд бол цэргийн эмэгтэйчдийн баяраар тэр фэйсбүүкч бай гэр орноорооч бай одоо хөвгдүүдэд баярлуулах гэл нийлэл одоо Мартин баярын мэдлэгээ байсан. Цэргийн баяраар та нар хараад мэдлэгээ ер нь баг байхгүй шүү. Тэгээд би та нарт бид нар Мартин зөндөөс харнаа та нар ганц зайлсчихсан бидэнд өгөөч тэгээд. Тэмээ үнэхээр дэмжин шүү дээ. Маш олон хүмүүс лайкларсан байна. Одоо эрэгтэй хүмүүс лайкларсан. Эрэгтэй хүмүүсийг талархаж дэмжсэн. Октод бас нэлээд юм бодсон байхаа. Тий. Маргааш надад зайлс шавж өгсөн шүү дээ. За энд бас нэг шүмжлэлтэй ханц таны нэг бас нэг пост. 4 сарын 29-нд биччихэ. Энэ Пилэдэн шахаа гэж нэг актер байдаг юм байна. 3 хоноод нэг нутгийн юу боллоо гэвэл яг нэг одоо бид нар ярьж байгаа нэг пост маань ингээд хүмүүст харагдаж байгаа заавал уншаад явах уу. Ер нь ингээд товчондоо ярихад бол Пилэдэн шахаа гэдэг зүйлийг би бас их шүмжлэлтэй ханддаг юм. Яг гэвэл энэ нэг талаар бас тухайн одоо ямар нэгэн уран бүтээл, киноч вэ, жүжигч вэ, за тэгээд театрын уран бүтээл. Ер нь ямар нэгэн байдлаар нэг уран бүтээлүүд өөрөөсөө нэг Пилэдийг шахдаг гэдэг ойлголтоосоо байгуулахад өөрөөсөө салаасаа гэж хүсдэг. Тэгээд нэг нүгэлээ дархан эрдэнэтэд одоо манай найзууд кино гаргахад очих гэхээр миний төдөр хаан шахаа сайн бод гэдэг л их тийм үг өөдөөс нь хэлдэг гинэ. Тэгээд бас их шүмжлэлтэй. Та энэ тал дээр юм байна. Тийм ээ. Наадах чинь би нөгөө мэрэгжлийн сургуульд захирал хийж байгаа. Тэнд очил ер нь бас аюулгүй амьдрал дээр бас юм ойлгож авлаа шүү дээ. Үнэхээр одоо 3 хоноод нэг билээ. Тэр одоо хавраарч байсан. Тэгээ хаварч одоо яг эд урлагийн сезон гэдэг юм одоо тоглолтуудын сезон орсон байдаг юм байгааз. Тэгээ их нодон жил ч одоо олон ой мойч байсан байх. Тэгээд л бүр аюулгүй төвхтэй юм билээ. Тэгээд энийг одоо багш нартаа шахаж хүүхдүүдтэй шахаж тэгэл орж ирсэн плед болгоныг авч шахаад байвал ер нь сард бол нэг багш нарын цалингаас нэг 40-50 мянган төгрөг хүүхдүүдээс юу гэдгийг тийм байдгийн билээ. Тэгээд ер нь бусад сургууль энэ байгууллага удирж байгаа улсууд дээр бүгдэнд л ирдэг тийм зовд юм билээ. Тэгээд энийг бичсэний дараагаар олон хүн тэгжсэн. Тэгээд би бол яг хөө тэгээд ингэ бичвэл амар юм билээ. Надыг ингээд энэ дургу байгааг мэдэрсэн ингэж бичсэний дараагаар над руу плей шахах гэж хүмүүс ирэх юм багсан шүү дээ. Тэгээд ирсэн чи энийгээ хэлээ сууж идэг болсон. Би одоо энэ тэгэхээр юу гээд зөвлөлтөө яг энэ ийм их одоо асуудлуудыг маш сайн зоригтойгоор илэрхийлж ингээ хүмүүс дуулгаж явахгүй бол ялангуяа тань шиг юм хүмүүс ингээд хүмүүст хүргэх юм бол эрг талаасаа бас ингээл давлгаа явах байх л та тийм ээ. 5 сарын 30-ны өдөр бас нэг юм пост байна. Казаки Наврузын баяраар та нэг айлз очилсан юм а да тий. Тэгээд яг энэ бол бас хүмүүстээс мэдвэжтэй юм одоо уламжлалууд, идэ будаа цастай гэдэг л та юу нэг тал дээр энэ ямар шин мэдээлэлтэй болж авсан бэ? Ер нь бол яг өв уламжлал гэдэг бол айхтар том соёл л доо. Тэгэхээр өв уламжлалаа хадгалж үлдэх гэж бас үндстэй яснууд их мэрэгдэл байх. Казакууд бол одоо яг энэ манай дорнод төлөх казакууд цөөх юм билээ шүү дээ. Одоо нэг 3-4 хүү айл 10-аад хүн байгаа юм уу та. Тэгээ жил болгоны Нарузын баяраа тэмдэглэдэг. Нарузын баяраа аль болохоор л одоо нутагтаа байгаа ёс заншилтаа ойртуулж хийхийг боддог. Тэгээд ийбэлээ. Тэгээд тэр Нарузын баяр дээр очинд тухайгаал тэгээд
санагдаад нэгт хоёрт тэр ёс заншлаа өвөл өмжлөө хадгалж үзэх гэж тэр хүмүүсийн оролдож байгаа нь үнэхээр надад таалагдсан. Тэгээд хамтууд өөртөө ярьж илээ л дээ. Бид нэр одоо нутгасаа гараад маш олон жил болсон. Бид нар ч одоо ёс заншлаас үнэхээр хөндөржлээ. Одоо яг одоо Баяуул гэдэг маань яг нутагт маань бол одоо өшөөл илүү нарийн дэгжээ ихтэй хийж байгаа те. Би ч одоо зарим нь мартчих. Тэр бид одоо энийг ингэж үр хөвгтүүдэд үлдээхгүй бол улам л одоо энэ дорнотод байгаа гэдэг минь нутагт амьдарч байгаа хацаагүй гэж ёс заншлаас хөндөрөх юм а гэдэг. Нэг хөө тоглолт хийгээд байна. Candid тавтай морил. Бидэнтэй нэгдсэн анхны түнш MobiCom. MobiCom-ыг хэрэглэгч бүхэн дансаа зэмлэх, төлбөрөө төлөх бүртээ Candy оноог цуглуулдаг боллоо. Адал явдалт аялал, өрсөлдөөнд тоглоом, гайхамшиг амрал, фитнес клуб, амтд зоог, халуун кофе гээд Candy-гийн амтд цуглуулгаас заавал амтлаарай. 555 дугаарт on гэсэн мессеж илгээ Candy нэгдээрэй. Candy илүү амттай лоялти хөтөлбөр. Орчин үеийн шинэ хотхонд аяталтай амьдрах хүсэлтэй хэн бүхний өмнө үүдээ нээлээ. Талын шилтгэн хотхонд тавтай морилох тун. Талын шилтгэн таны хотхон. За ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж байгаа хамтдаа ярилцсан байна. Маш их баярлалаа. Ерөнхийдөө та бүхэн нэвтрүүлгийг мөн өндөрлөх шат руу явж байна. Тэгэхээр бас нэвтрүүлгийн төгсгөлд Facebook-ийн талаар бас зөндөө олон зүйлээр ярилцсан ч гэсэн таны бас ингээд ярихыг хүсчихсэн бас хүмүүст ингээд өөрийнхөө үзлүүдлийг энэ талаас нь сүрэх юмсан гэсэн дутуу ярилцсан зүйлүүд та одоо чөлөөтэй ирж болно. За баярлалаа. Facebook-ийн талаар Facebook хэрхэн хөтлөх вэ гэдэг нь Facebook орчны талаар бид нэлээдлээ ярилцлаа шүү дээ. Тэгэхээр яг тэ хүмүүс мэдхгүй юмныхаа дайсан гэж зарим хүмүүс Facebook дээр шүүмжлэлтэй ханддаг тал байдгийн тий. Facebook-д одоо нэг л болохгүй юм байдаг юм шиг. Зүгээр ямар ч юм хэтрүүл хортой тий. Чихэрч гисэн ихтүүл хортой, давс хэтрүүл хортой тэр шиг Facebook-ыг зохистой зөв хэрэглэх юм бол би хэрэглэнэ байх ёстой зүйл гэж ойлгож байгаа тий. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл талаас ойлгож болно. Олон нийтийн харилцаа талаас ойлгож болно. Одоо ч нийгмийн харилцааны хувьд бол хүмүүс бас гэр орноосоо гарах нь багасаад юу гэдэг нь тий. Яг одоо нийгмийн харилцаа хүмүүс жоохон хөндөрөөд нь шүү дээ. Тэгвэл энэ бас хүмүүсийг ойртуулдаг зүйл гэж бас би ойлгоод идэг шүү дээ. Ах トゥ хамаатан саднууд маань маш хол өөр аймагт гадаадад Улаанбаатар хотод байна. Тэдэнтэйгээ бас байнга уулзалтад байж чадахгүй юм тий. Тэгэхээр Facebook-ээр л уулзж штэ. Одоо хүүхдүүд нь яаж том болж өсөж төрөж байгааг тий. Тэднийд ямар баяртай үйл явдал тохиолж байгааг, тэднийд ямар одоо асуудал үүсэж байгааг гэдэг ч юм уу. Тэр бас тэр талаасаа хэрэг болж байна. За хэвд би түрүү ярьсан мэдээлэл авах талаасаа хэрэг болж байна. Тэгээд таны түрүү ярьсан донтчихгүйгээр хэд Facebook-т автчихгүйгээр зохистой хэрэглээ болгож ашиглах юм бол 8 наснаас 80 настан хүртэл ашиглаж болох юм аа л гэж. Энд ч одоо төрийн томчууд хүртэл одоо сайд тий ерөнхийлөгч одоо бүгд л хэрэгжилж байгаа юм шүү дээ. Тэгэхээр тэр талаас бол байх ёстой зүйл гэж хэлвэрээ. Тэгээд бас та бүхний ч гэсэн нэвтрүүлэг санаачилж хийж байгаад бас баярлж байна. За баярлалаа. За манай нэвтрүүлгийн бас нэгэн дүрм байгаа. Энэ бол одоо Facebook дээр та бид түрүүн хогны челленж гэж ярьжсэнтэй ижил бас нэг челленж маягийн зүйл явагдана. Тэгэхээр та нэвтрүүлгийн төгсгөл дараагийн цочноо өөрийнхөө одоо Facebook орчинд хамгийн идэвхтэй хамгийн их одоо пост оруулдаг. Тэгээд ерөнхийдөө оруулж байгаа мэдээлэлүүд нь бас их олон талаараа хүмүүст ашиг тустай. Тэгээ ер нь бас ингээ Facebook-ын талаар ойлголт ихтэй. Facebook-ийн нэг идэвхтэй нэг хэрэглэгчийг та манай дараагийн цочноор ингээд урих хэрэгтэй байгаа. Би урих юм уу тий? Тийм та. Тэгээ та өөрийнхөө одоо Facebook хэрэглээнийхээ одоо төвшөнд харж байгаа л хамгийн сайн нэг одоо Facebook хэрэглэгчийг санал болгоно гэсэн үг. За наад ч одоо бодож байгаагүй юм байна. За 5000 найзаас нэгийг суглаад гаргаад ирсэн. Нэгийг сугуулж гаргах гэдэг нь шүү дээ. Нэг бол надыг чи сугуулж гаргаж чиж олныг нь дуудаад байхтай ядгийн гэж зарим нь бондож бодгоо. Айгүй зарим нь тэрийг онцлоо гэх юм болоо. Зарим нэг нь гомдоод үлдчих магадгүй. Намайг дуудлаа. Зарим надыг дуудлаа гэж ууралж магадгүй. Хоёр талтай юм. Нэг бол дуудлаа гэж ууралж магадгүй, нэг бол надыг дуусцаагүй гэж ууралж магадгүй юм байна. За ер нь Facebook-ийн эвтэйгэн хөтэлдэг олон нийтэд их эвтэйгэн мэдээлэл түгээдэг гэдэг юм олон нийтийг одоо
уншууртай те сонин шиг хөтэлдэг интернетууд олон байдаг юм аа. Бүтээн юу гэдгийг одоо бүтээлчээр хөтэлдэг улсууд байна те. Түрүүн би ярьжсэн ч одоо нөгөө дорнотын Facebook залуучтай холбооч гэдэг юм уу те. Дугуйн холбооныхч гэдэг юм уу. Янз янз л байдаг. За ингээд ер нь аливаа юм аагаас эхэлдэг. Аагаас найзуудраас хамгийн өсгөр эхэлдэг хамгийн ихэнд байдаг найзал дуудъя да. Манайхан хошгинж ярьдаг Ар Монголын алдарт найруулагч Ами гэж нэг Аймгийн хөгжим дарааны театрын найруулагч Ами мөнх амьдралын залуу байгаа шүү дээ. Ами гээд Facebook дээр Ами гэсэн аягтай байгаа. Тэгэл Амиг л дуудъя. Ами бас сонирхолтой хөтэлдэг юм аа. Ами стайл гэж би бас бичдэг. Ами стайлаар шүлгэлөө гээд мөр холбож шүлгэлж сүүлийн үед тийм юу гэдгийг хэв загвар бас Facebook дээр шинээр оруулж ирж байгаа. Залууга тэрийг дуудъя. Тэгээд энэ зургтын тэжиж үзэж байгаа бол Ами миний урилгыг хүлээж авах болов гэж найдаж байна. Амиг дуудъя та. За ингээд манай Facebook эрхмүүд нэвтрүүлгийн дараагийн оролцогчоор одоо олноо Ами гэж алдаршсан Facebook идэвхтэй хэрэглэгч мөнх амьдралыг урьж байгаа юм байна. Тэгээд манай дуудлагыг хүлээн авах итгэлтэй байна. За ингээд нэвтрүүлэг маань энэ дөрөв өндөрлөж байна. Тэгээд мэдээж альва нэг уран бүтээл, телевизийн уран бүтээл олон нийтэд хүрж бас одоо олон нийтэд өвгөн хүрэх боломжийг олгодог одоо ивент байгууллагууд гэж байдаг тийм ээ. Тэгэхээр манай одоо энэ дорнодын Facebook эрхмүүдийн нэвтрүүлгийг маань ивентлчээр оролцож байгаа байгууллага байгаа. За ерхий ивентлчээр Mobicom корпорац дорнод анхдах салбар одоо Candy Loyalty хөтөлбөр одоо манай нэвтрүүлгийг ивентлчээр оролцож байна. За мөн одоо Дорнод аймгийнхаа одоо барилга орон сууцны тал дээр их бүтээн байгуулалтыг хийж байгаа их базар констракшны талын шилтгэн бас одоо манай нэвтрүүлгийг ивентлчээр оролцож байна. За тэгээд Mobicom корпорац манай нэвтрүүлгийн төгсгөлд оролцсон оролцогчдын гарын бэлгийн нөгөөд дамжуул өгөхийг одоо хүссэн юм байна. Ингээд Mobicom корпорацийн гарын бэлгийг нэвтрүүлэгт оролцсон зэнд талхлаа хэрэглэж өргөн барьж байна. За ингээд манай нэвтрүүлэг энэ дөрөв өндөрлөж байна. Эрхэм мөндөд үзэж та бүхнийг одоо манай нэвтрүүлгийн туршид өөдөөгаа бүгд итгэлтэй байна. Ингээд дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Баяртай. Candy уршуулт хөтөлбөр хэллээ. Миний хөө ээжт нь хараад хэдэн кэнди орлоо. Эдэн кэнди орлоо гэж байцгийгт мессеж ирээд байна. Энийг чи юу авчихсан те? Юм авч үзсэн шүү дээ. Тийм үү? Тэг бисээ талхсан байлаа шүү дээ. Хөө ямар гоё юм бэ? Эхлээд 2500 нэгж аваад хэл та. Нэгж авсан байх шүү дээ. Биш миний хөө. Юу чи 50 сая кэндитэй олчих. Ээжийнхээ дуртай юмнуудыг авч өгнө үстэй. Авч өгнө хүссэн болгоно ч авч өгнө. Зүүнсэй кэнди уршуулт хөтөлбөр хэллээ. Mobicom. Орчин үеийн шинэ хотхонд аялалтай амьдрах хүсэлтэй хэм бүхний өмнө үүдээ нээлээ. Талын шилтгэн хотхонд тавтай морилох тун. Талын шилтгэн таны хотхон. Эрхэм мөндөд үзэгчтэй та бүхэнд Дорнодын Facebook эрхэм нэвтрүүлгийг өргөн барьж байна. Хамгийн сонирхолтой, хамгийн их лайк дарагдсан тэрхүү постын эзэн энэхүү суудалд өргөдөн сууж постын талаар илэн далангуу чөлөөтэй ярилцах болно. 7 хоног бүрийн амралтын өдрүүдээр Дорнодын Facebook эрхэм нэвтрүүлгээд хамтдаа уулзцгаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч илүү хамттай Loyalty Candy нэвтрүүлгийн дэмжигч байгууллага базар констракшны талын шилтгэн олгоно.